Эргүүлэгч намайг хүр ирвэхэ гэдэг. Үнэн төрхий чинь таниагүй байж өөр нэгэн болгож чамайг гүтгсэн. Энэ мөчөөс эхлэн хэн ч үнэн төрхөөрөө байж чадахгүй. Би чамд бүхнийг эсрэг тал руу эргүүлэх чадвар бэлэглэе. Хүчтэй нь сул дорой, зоригтой нь аймхай, сайхан сэтгэлтэй нь хорон санаатай болж хувирна. Хариуд надад хадагтай цох, хар муурын шидэт эрдэнэсийг авчирч өг. Би бүхнийг оронгоор нь эргүүлнэ. Хүр ирвэхэ. Марк, юу болсон бэ? Марк гэдэг хүү байхгүй болсон. Би бол эргүүлэгч. Маринет. Чи энэ бүхэнд буруутай. Өөрийгөө бүхний хайрыг татсан, бүгдэд тусалж явдаг сүрхий охин гэж бодоо юу? Одоо би чамайг үзэн ядаж байна. Эсрэгээр нь эргүүлээд. Өвдөж байна. Тагтаанууд минь, та нар яаж вэ? Хаачих нь вэ? Хүлээ, эргээд ирээч. Би ойлгохгүй байна. Би чин сэтгэлээсээ туслахыг хүссэн. Худалч. Чи Натанелд намайг өөр хүн гэж хэлсэн байсан. Өршөөгөөрэй, тээврийн хэрэгслийн гэрчилгээг шалгуулахгүй юу? Хууль журам сахиулдаг гэлүү. Тэрнээс чинь залхаж байна. Эсрэгээр нь эргүүлээд. Цаасан онгоцороо юу дуртайгаа хий. Надад өөр төлөвлөгөө байна. Маринет! Нууц ажиллагаа юунаас болоод бүтэлгүйтсэний учрыг олох хэрэгтэй. Тики, холбоцох болгоорой. Эргүүлэгч ээ, хүлээ. Бидэнд тулалдах шаардлага байхгүй. Энэ бүхнийг одоохон зогсоо. Чиний үгэнд орно гэж бодоо юу? Хүч чадал чинь үгүй болчихвол яах вэ? Эсрэгээр нь эргүүлээд. Сүрхий болтож байна шүү. Надтай хамт нисмээр байна уу? Хотын даргын санаачилсан хөтөлбөрийг эсэргүүцсэн иргэд задгай сансар хогийн сав биш гэсэн лоозон барьж жагсаснаас үүдэн хотын төвд замын түгжрэл үүсжээ. Хуулийн нэрийг барьж хүссэн бүхнээ хий. Энэ цагдаа банк дээрэмчлээ. Бэлтгэлийн бэлгийг мартчихаж зам түгжрэлтэй байгаа юм чинь би очиж авчраад эргээд ирье. Плег савраа гаргацгаая. Ухаантай байж үзээрэй дээ. Зохиолч хүн элдвийн санаагаар дуудахгүй гэдэгт итгэж байна. Хурд нь шалмаг хөлтэй гэлүү. Тэгвэл хоёр цөөн хөлтэй болоод үз. Эсрэгээр нь эргүүлээд. Яадаг вэ? Намайг уучлаарай. Дугуйгаа унаж чадахаа больчихлоо. Баярлалаа, хадагтай цохоо. Оногдогч нь энд дээ. Шинэ дүр чинь таалагдж байна уу? Бүтэлгүй хадагтай. Гайхалтай байлаа. Хүч чадалгүй болсныг ашиглаад шидэт эрдэнийн хэмгийн ав. Шидэт эрдэнэ чинь одоо минийх. Сайхан өмсгөл байна. Та ч удаан өмсөхгүй байхаа да. Зүгээр үү, хадагтай минь? Өөрийгөө зоригтой гэж бодож байна уу? Аймхай муужгай болоод үз. Эсрэгээр нь эргүүлээд. Үнэхээр аймаар байна. Алив, хадагтай минь. Бушуухан дуусгацгаая. Хар муураа, хүлээ. Хадагтай цохоо. Хайснаасаа болоод толгой чинь эргэж байна уу?